Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн гадраас 2021 оны 6-р сарын 25-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эргэцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төсөлтэй холбогдуулан Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 40-р зүйлийг баримтлан стандартчлал техникийн зохицуулалт тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг төрийн байгууллалтын байнгын хорооноос боловсруулсан анхны хилцүүлгийг 2021 оны 7-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хийлээ. Улсын их хурл 2021 оны 7-р сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эргэцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан зарчмын зөрүүтэй саналлын томьёолууд дэмжигдсэнтэй холбогдуулан стандартчлал техникийн зохицуулалт тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсруулсан. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын их хурлын гишүүн им оюунчмиг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасныг баримтлан хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг эцэслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эргэцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын их хурлын тогтоолын төсөлтэй холбогдуулан стандартчлал техникийн зохицуулалт тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг эцэлэн батлаж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.